Ninja Corvus. Ноён талхаа баяртай. Маргааш уулзъя. Маргааш уулзъя. Ноён талх энэ байх нь. Бидний нэг насны дайсан. Заавал хариугаа авч байж сална да. Хөөх, цоосон мөнгө. Энэ юу мөнгө? Хэн самбар дээр сум зоочхов? 500, 500. Талхаа! Оо, чипс! Өнөөдөр бас яаж гай тарих гэж ирэв? Чи л надад гай болдог биз дээ. Миний үсчний газарт ялаа үрлүүлсэн хүн чи биз дээ. Хүн хачи юм яриад байгаа. Манай үсчний газарт хүн оруулахгүйгээр ялаа үрлүүлсэн биз дээ. Юу вэ? Юу болоод байгаа юм бэ? Амьд миний хүрхгээ юу? Оо, манай үүдэнд ягаад занг байдаг вэ? Би уунах шахалаа. Чамаа гоочлохгүй дээ. Хурдан намайг гарга. Үгүй, би уучлаа. Хурдан гаргаад өгөхгүй ч байна. Өглөө нэмэнд. Өглөө нэмэн. Ноён талхаа. Би танд жимстэй цай бэлтчихсэн шүү. Юу болов ээ? Суу, миний цайнд хор хийж гисэн юм уу? Яалаа гэж тэ? Би хийгээгүй. Тэгээд хэн хор хийж гисэн бэ? Бодоод байсан чи. Хин нэг нь намайг хөнөөх гээд байна уу? За юу гэж дээ ирэх бэ? Энэ шиг энгийн нэг талхыг хөнөөх ямар хэрэгтэй юм бэ? Тагнуултаа кино хэтэрхийг үдчихсэн юм биш үү? Тийм дээ. Оо, энэ чинь юу ч юм бэ? Хөө. Оо, арай. Зогтоорой. Юу болсон юм бэ? Манай үсчний газар дэлбэрчихлээ. Энэ талхыг хийсэн үнэн байж. Тэсрэх бөмбөг суйрлуулна гэдэг хэн ингэсэн бэ? Би. Барь юм хөнөөлж чадах байсан. Бидний бүх дайралтаас мултарчлаа. Үнэхээр энгийн талах биш вэ? Та нар хэн бэ? Би бол Будааны бовны газрын хилдэг илч. Эхний хаан цагаан Будааны бов. Би бол түүхийг өвлөгч нүцгэн удрагийн хаан Урт Будааны бов. Би бол цавуудаг Будааны гэр бүлийн үрсэл, Харт сумны хаан цавуудаг Будааны бов. Та нар ундаг юм аа? Ой юм аа. Магтаад байх та яах юм? За тэр яах вэ? Ягт над руу таарээд байгаа юм. Чамайг там руу явах тал тэрийг хэлнэ. Талхаа чи дууссан. Чи илдээ суугаж байгаа болохоор би ч гэсэн хаачаа барихаас биш яах вэ? Чам хилдний хаан гэдэг нэрийг хүмүүсчник өгөөх бололтой. Хөөе. Чи надтай үзэлц. Сул дорой эмгтэй хүнийг зодох миний үзэл санаанд таар. Би яриад байлгүй. Над руу дайр үлдэн гэсэн минь. Юу? Өлөн гидсэ? Зүгээр орхихгүй дээ. Эмгтэй гэхэд овоо юм аа? Чи ч өлөн гидс гэхэд овоо юм бэ? Би ч гэсэн ноён талх шууд баяр туслах хэрэгтэй байдаг. Ой, сууга. Надтай тоглобол ямар вэ? Тэгэд юугаар тоглох юм бэ? Тоглоомоор уу? Танад хамгаалагчаар уу? Үгүй ээ. Харт зүгээ. Аа! Аврора! Юу нэг яагаад намайг ингэж байгаа юм бэ? Хайвшир. Зовлон удахгүй. Ичиё. Хаяч нь тавчуулагдаад хөдлөх чадахгүй. Ийм юм байх гэж би ялагдлаа гэж. Хаяч хилднээс хүчтэй байдаг юм. Охид руу арай хүчтэй дайрчих уу? Юу? Охин гинэ? Чи юм уу бол? Зүгээр л нэг мөх мишок. Ээ.
шалахгүй юм байж. Шоко, чи зүгээр үү? Тийм ээ, харин та. Би яах вэ зүгээр? Ингээд сүү хаан байна. Наа, зог! Үгүй, би айгаад байна. Нэг муу сүү ач. Би унгаж хууда. Би ялчихлаа. Ноён талгаа, би ялчихлаа штэ. Уцаа ца. Өнөөдөр цаавал хариугаа амна гэж бодсон юмсан. Хаа гурвыг хэн явуулсан бэ? Тэр чипс үү? Багет үү? Хэн ч явуулаагүй. Бид л чамайг зайлуулах гэж өөрсдөө ирсэн. Хамаагүй? Ягаад? Үнэхээр мэдэхгүй болоод асууж байна уу? Чамаас улаад будааны бовны газар дампуурч байна. Будааны бовны газар уу? Будааны боо бол эрт цагаас хүмүүсийн дуртай байсан амттан. Тийм дээч будааны бовны газрууд хүн ихтэй байсан. Гэвч замын эсрэг талд нарийн бовны газар нээгдэж хүмүүс тийшээ шуурах болсон юм. Тэр үеэс эхлээд будааны бовны газарт хүн орхоо байсан. Тэгээд манай будааны бовнууд бүгд зовлон шанал дунд өдр хоногийг өнгөрөөж байна. Нарийн бовны газарт яагаад хүмүүс дуртай болсон бэ гэдгийг судалтал талх. Чил бовнуудыг гойж чимэглэснээс болсон байлээ. Би ч сайхан гойж өгдөг л дөө. Ноён талх үнэхээр мундаг. Чамаа гостгоч будааны бовны газараа аврыг гэж бодтол бөтлөгүүд ч гэсэн болохоор уур хүрч байна. Эд ингээ дуслаа. Цаашдаа яаж амьдрах вэ? Юу молгүй юм яриад байна. Хөө та нар ч гэсэн хэжээх юм бол хүний анхаарлыг татаж хангалттай чадна. Юу? Яаж тэрвэ? Талх бовнууд ч гэсэн анхандаа та нар шиг энгийн байсан ч хэдэн мянган жилийн турш өчнөн олон зүйлсийг туулсаар олон төрөлтэй болсон юм. Та нарыг ч гэсэн өөрчлөвл амттай болж болно. Тийм боломж байгаа гэж. Манай будааны бовнуудыг яаж талх бов шиг чимгэлэх юм бэ? Би та нарт боломжийг харуулад өгнө. Будааны цагаан бов. Аа, сүүтэй жигэрмэг, шоколадтай жигэрмэг аваад ир. Мэдлээ. Аваад ир л ноён талхаа. Шоколадтай жигэрмгийг хувааж толгой дээр нь тавиад. Дараа нь хоёр хуваасан сүүтэй жигэрмэгт шоколадны чармал хантал түрхээд дээр нь хатгачихвал хааны малгай. Ингээд бэлэн боллоо. Ийм юм байх гэж. Дээр нь хааны лоот өмсгөл өмсүүлчихвэл. Нааша хүрээдэр. Хөөх, хаан шиг болчихлоо штэ. Урт нарийн будааны боо. Яаж байгаа нь вэ? Шоколадаар малгай хийснийхээ дараа хоёр талд нь фризел зоож өгөөд нүд ам хамар зураад өгчгүүл солонгосын бэлэгдэл модон хүн. Хөөх, үнэхээр гоё болж. Эцэст нь цавуулаг будааны бовны ээлж толгой дээр нь шоколад, сүн крем тавиад шүдний жигшлүүрээр нэр суулт нь цангас зоож толгон гоёл бэлдээд дараа нь бөөрөнхий шоколад нэмээд өгчгүүл ямар вэ? Хартаа үзэгслэнтэй шинхэн болчихлоо. Үзэлцэгний чанамлаар хацрын гой хоомардж болохгүй. Гой юм аа. Бутаны баагыг хүртэл ингэж чимбэлж болдог хэрэггүй. Аазын онцлог илүү тодорч байна. Таалагдаж байна шүү. Ноён талхаа. Биднийг ийм гой болгож өгсөнд баярлалаа. Энэ юу ч биш ээ. Шин юм дуршихтаа үргэлж баяр тавиад гин. Талхаа, чамайг аюулд оруулсанд уучлаарай. Бид дэндүү төрөгдчээ. Зүгээрээ. Одын амьдрал ийм л байд. Ой болж өөрчлөгдмөр байвал манай үсчин рүү ирж байгаарай. Заа юу. Баярлалаа. Энэ ачигч нь мартахгүй. Будааны бовнууд бид ч гэсэн илүү хичээх болно. Бүгдээрээ сайн яваарай. Дахиад ирээрээ. Үе, хараач дээ. Та гоё юм аа. Ямар гоё юм. Ямар хөөрт юм бэ? Энэ будааны бовыг хардаа. Анх удаалын мэгтүүтэй будааны бов харчи. Будааны бовны газар байнга ирж байя. Тэгье. Бяслагны тоглоомын талбай. Хөөй сүү, явж тоглоцгоё. Сайн уу бяслагаа? Яг одоо завгүй байна. Шокогоо сацуугаад үз. Боломжгүй. Захиалга хийж байгааг харахгүй байна уу? Өнөөдөр эрт тарих хичээж байна. Бүгдэл завгүй хий.
Чи баг сургуульд орчгоо биз дээ гоо удаа бэстэг мэн гэж. Хизээ тоглож гүйх юм болох юм би. Чиний насан дээр би өглөө сонь түгэдэг байлаа. Өдөр болгон хичээлээ шаргуу хийж, орой номын сан цагийн ажил хийдэг байсан юм. Залхуурж хэрхэвж болохгүй шүү. За, за, ойлгосон. Тэм завтай байгаа юм бол сайн эцэг нэг салхилуулаад ир. Зайцхныг салхилуулаа. Тэгье, болохгүй явах уу? Зайцхан, явцгаая жаалаа. Дүрч гэсэн үсчингээс гарах сайхан байгаа биз? Хүлээж вэ? Хүй, тогломын талбай байна шүү дээ. Дүүжин даажинтмаар байгаа мө? За, за. Ингээж тоглодг юм уу? Дэшээ, дошоо, дэшээ, дошоо. Дэшээ, дошоо, дэшээ, дошоо. Нэмэр алгаа. Би дүүжин даажинтж мэдхгүй. Надад тоглоомын талбайд хамт тоглох найз байгаагүй. Тийм ээ. Би хамт гусур дээр тоглож болох уу? Аа, бислэг байна шүү дээ. Манай өвөө шиг үнэртэй. Тоглоомын талбайгаас явж үз өмхий минь. Ингээч дүүжин дажинтдаг юм уу? Хөөх, хөвжөлтэй юм аа. Хааж гэж байгаа бай зайцгаа. Аа, голсор. Ой, энд юу хийгээд байгаа юм бэ? Энэ манай тоглоомын талбай. Эндээс яв. Чи үнэхээр муухай үнэртэй юм аа. За за, явцгаая зайцгаа. Явангууд нь агаар цэвэршиж байна шүү. Тийм ээ, би ахиад амсгалж байна. Уг нь их хөвжөлтэй байсан юмсан. Одоо данч чадахгүй. Хааж гэж байгаа юм бэ? Энд баган барилгын материалд байна шүү дээ. Чи нүгэр яах гэж байгаа? Дүүжин даажин байна шүү дээ. Зайцгаа, хоёлаа өөрсдөө гулсуур савлуур хийх үү? Хөгс олж чадаагүй ч гэсэн хоёулаа гой тоглоно. Эхлээд алин дээр нь тоглох уу? Энэ хогийн цэгийг тоглоомын талбай гэж байна. Энэ хог чинь ажилтг юм уу? Бохор юм биш шүү дээ. Та нар ингэж хин юм? Тэнийг юм асуусан болохоор чинь чамайг гэгэрүүлэх хэрэгтэй юм шиг байна даа. Нэр сүйтэй талах. Буржгар байцаа их сургуулийн уран барилгын техникийн шилдэг оюутан шүү. Би бол шоколад өрмөгтэй чигнэмэг. Чигнэмэг коллежийн инженерчлэлийн мастер. Доктор Засал чимэглийн охин тэнгэрийг хар. Өдөрүүлсэн сүйтэй сироп. Бидний хүчийг нэгтгэвэл хөгс тоглоомын талбай барих шиг амрах юм байх. Эднэр яг яадаг гэсэн бэ? Би цоо шин зураг төсөл гаргаад ирэв. Тийм ээ, энийг л пост модерн загвар гэдэг юм. Ямар сайхан болоо вэ? Загварыг хянаж үзээд баталлаа. Одоо би авангард биш амттан шиг нүдгэлбэн чимэг нэмэдэл болоо юм. Хитрхи чанар болгочихвол барих боломжгүй болчихно шүү. Юу? Миний гахалтай загварлуу 0 мэн гинэ? Яша инженер. Чи юу гинэ? Найзуудаа, найзуудаа. Миний гайхалтай багийнхан ягаад муудалцаад байгаа юм бэ? Бидний шиг чадварлаг оюун ухаантнууд хүчээ нэгтгэх юм бол дэлхийг улам сайхан болгож чадна шүү. Уучлаарай хамтрагчаа. Зүгээр. Одоо Эвлэри хамтрагчаа. Энэ гурав нэрээ шилдгүүд юм байна. Хөөе, бэстга. Наана хараад л зогсоод байх юм уу? Ха. Ирээд бидэнд туслахгүй юм уу? За. Багийнхан. Хамгийн гайхалтай тоглоомын талбайг барьцгаая. 1, 2, 3. Ура! Ой, наадга сайн тогтмолтой хийгээрэй. Төсөл зургаа гаргачихлаа. Гэхдээ дараа чи алхам. Будаг юм уу цемент байхгүй.
бүр их ямарчглаа. Тэгэр бууж өгнө гэсэв үү? Бууж өгөх үү? Дэнд хөдлөмөрлөж, дэнд хол явсан. Одоогор бууж өгнө гэдэг сонголт байхгүй шүү. Бууж өг сонголт байхгүй гэж үү? Юу гэж сүржигнээд байгаа юм бэ? Энэ хүртэл ирчихэд байхад барилга баригдхаа болсон гэв нү. Эми ирсэн болж байна уу? Вэн чин юу вэ? Барьж дуусаагүй тоглоомын талбай юу? Зуур сунгуурил нь бас дууссан юм байлгүй. Бид хамтдаа энэ тоглоомын талбайн загвар гаргасан юм уу? Энэ бол бясдаг. Бид тоглоомын талбай баригдсан тусалж байгаа юм шүү. Тоглоомын талбай гэний та нар хүүхдүүд л байна штэ. Мэдэн шиг мэрэгчлийн байхгүй бол тоглоомын талбай барьж чадахгүй. Бэйцхан залуу минь тоглоомын талбай барих хэрэггүй. Зүгээр тэр талбай руу очиж тоглоо. Үгүй. Тийш ахиж очихгүй. Үнэрнээс минь болоод хүүхдүүд намайг тэр тоглоомын талбайгаас хөөж гисэн. Йоо. Үнэрнээс чинь болоод хөөсөн гинэ. Юу ч чаддгүй хүмүүжлгүй амтад. Ой. Энэ тоглоомын талбайг дуусгахад нь туслая. Тэгье. Энийг талхны мухлаг хотын хамгийн гоё тоглоомын газар болгоё. Маш их баярлалаа. Тийм. Олгуур модыг энд, хөндлөвч модыг тэнд. Энд тоглоомын талбай барьж байгаа мó? Ямар сайхан юм бэ? Миний бицхэн охинд найзуудтайгаа тоглох газар хэрэгтэй байсан. Хичээл зүтгэлд тань баярлалаа. Маа, энийг бод хангаж байгаа. Сангалгүй яах вэ хадагтай? Сайн, хүү залуучуудаа. Шинхэн жимсэд. Маш баярлалаа хадагтай. Ой юм бай. Хөө, за боллоо. Их гоё харагдаж байна шүү. Зүгээр л гайхалтай. Миний энд ажил дууслаа. Хөөй хөөй, би багнуудын хийснийг битгий мартаарай. Ашгүй дууслаа. Хөөй, найзуудаа бүгдээрээ хамт тоглоцгоё. Тэр юу? Тэр шинэ тоглоомын талбай гардаа. Тоглоомын талбай гинэ. Хөгжөнд парк юм шүү. Аур том юм аа. Их хөгжилтэй байх та. Бидний уучлаарай. Бид хамт тоглож болох уу аа? Муухай өнөртэйгээ шоусны минь уучлаарай. Бидний буруу байсан. Болохгүй яах вэ? Энэ тоглоомын талбайг би ганцаархнаа барайгүй. Бүгд нэг баг болж ажилласан. Тэгэд онцгой болгосон. Маш бэ, бүгдээрээ хамт тоглоё. Хөөх, нэрээ юу? Чи үнэнээс хэлж байна уу? Бид ямар гайхалтай тоглоомын талбай барьавэ? Зайцгаа. Баярлалаа найзаа. Үзэлцэх нь бол улаан. Жимстэй цай уух мөч. Энэ үед сонгодог хөгжим төгс тогтсох юм аа. Сар бүхний өгзөг бол улаан. Улаан өнгө бол ноён талгаа. Энэ хачин дуу чинь юу вэ? Аа, энэ үү? Алдартай макаро амтлагийн гүзэлтгэн бол улаан гэдэг дуу байгаам. Одоо талхны чартын нэгт орж байгааг та мэдээгүй юм уу? Хүүе, чимээр юм бэ? Хашаан харахаа мэдэхгүй юм бэ? Ягд ийм дуу тэргүүлж байгаа юм? Одоогийн залуусын сонсож байгаа дуунууд ээ. Макароны дуу гоё биш гэж юу? Тийм самуурмаар дуу сонсоод байхаар чи хүртэл самуурч байгаа юм. За, Моцарт, Бах, Хендл зэрэг сонгодог хөгжим сонсож вэ? За юу? Мэдлээ. Хөөх, энэ макарон байна. Тийм байна. Би зэрэг шиг тоглосон юм аа. Үнэхээр хөөх юм аа. Чи сая юу юм бэ? Хөө, мака. Би итгэж чадахгүй нэ. Ой чи юу хийгээд байгаа юм бэ? Хийгээд байгаа юм бэ? Ганц удаа гарын үсгээ өгөөч. Гарын үсгээ өгөөч. Би сонгодог хөгжим зэрэг дээд зэрэглийн хөгжим л сонсдог юм. Тийм байх нэ. Сайн уу?
Макарон! Чи энэ юу хийж байгаа юм бэ? Ох, юу хийх юм бэ? Усаа янзлуулах гэж ирлээ. Макарон? Сайн байна уу ноён талхаа? Намайг макарон гэдэг. Макарон гэсэн үү? Зургатар гардагаас хамаагүй хөөрхөн юм байна. Таны талхчны хотын хамгийн шилдэг усжин гэж сонссон. Та миний усыг гоё янзалж өгч чадна хэзтэй? Санаа зовхгүй. Хамгийн гоё загвараар гоёод өх болно. Тийм биз дээ ноён талхаа? Хүүе, та зүгээр үү ноён талхаа? Гар чинь гитрхээх чичрээд байх юм. Ноён талхаа, та чинь иймэр салгалдаг болчихж байгаа юм уу? Ийм залуугаараа та одоо яана? Ноён талхаа, одоо яана? Ийм эйлдгээр надад санаа зовж байдаг болж байна. Макарон хамгийн гой ус засалтыг хийж өгнө. Үнэхээр их таалагдаж байна. Ноён талхч мундаг шүү. Үнэхээр талхчны хотын хамгийн шилдэг усжийн юм. Баярлалаа. Хой суу. Ноён талх угаасаа юм дууцуутай юм уу? Нөгөө үнэн дээ ноён талх чиний дуу онцгүй гэж хэлсэн. Юу? Тийм дээ. Яаж ч удсан ноён талх настай болохоор. Үнэхээр талхчны хотын хамгийн шилдэг усжийн юм. Баярлалаа. Макарон гэлүү. Үнэхээр үзэгсэлтэй байсан. А тийм. Макарон. Гүй хоолой нь ямар гоё юм бэ? Дуу, бүжиг, гадаа төрх үнэхээр хамгийн шилдэг дуу юм. Бүгдээрээ сайн уу? Өнөөдөр ялгүй чихэрлэг гэдэг нэртэй шин дуу маань цацагдсан. Ялгүй чихэрлэг гэдэг дуу бол чихэрлэг амттангуудтай хамтдаа бүжгэлдэг дуу бөгөөд хичээл бүлийн бэлдсэн цомог болохоор бүгдд нь таалагдах баха. Шин цомог гаргасан гин үү? Ир бол ухаан мэн үү? Юу болоод байна? Ноён талхаа, супер макароны 10 цомгийг худалдаж авсан гин. Нөгөө би... Ингэж дуучтад ухаанаа алдаад байх юм бол мундаг үсчин болж чадах уу? Таач гэсэн энэнд нэг юм хэлээ л дээ. Дээ зэрэглийн хөгжим сонсож байж л үсчгэсэн сайн засна гэж хэлдэг үст дээ. Тийм шүү, сонгодог хөгжим бол шилдэг нь. Гэхдээ ягаад яг ижилхэн цомог 10 ширхгийг авсан? Олон цомог авах тусам эрхийн бичиг олон гүгч гарын үсэг зуруулах шүтэн бишрэгчдийн өдөрлөг сонгохдох боломж нэмэгдэнэ. Гарын үсэг зуруулах өдөрлөг? Олон цомог авах юм бол сонгогдох магадлал нэмэгдэнэ. Тийм ээ, бүр хитэ 10 ширхгээр нь авдаг шүтэн бишрэгчд байдаг. Дайрны дээрээс арай хийж төлж байж цомог авахд 100 мянгаыг үрч байдаг. Ноён талх чам шиг ингэж дуучид дагаж гүйсэн бол өдөд мундаг үсчин болж чадах байсан уу? Тийм ээ. Тэгэлгүй те. Суу. Дуучид сонирхохоо болоод үс засах тал анхаарлаа хандуул. Айлвэ, айлвэ. Хүү, шүтэн бишрэгчдийн уулзалтанд очихгүй өнгөрөх шаардсан байл шүү. Цомог их авах тусам сонгогдох магадлал ихснэх шүү. Макарон уулзалтан дээр таарлаа. Үгүй ээ! Хасагдчихлаа. Харин угаасаа сонгогдохгүй юм байж ягтаж бүт 10 цомог авдаг байна. Нэг талх бүр 1000 ширхэг цомог авсан гэсэн. Юу? 1000 ширхэг? Бүгд тэр талхнаас болж байгаа юм. Хэлэхч үг алга да. Тэр яхав энэ 80 талх хайцсан юм болоо. Тийм ээ. Макарон. Ямар хөөрхөн таних хоо. Ямар ээ. Сайн уу хариу да? Макарон. Макарон. Уулзаагүй удсан байна шүү. Миний зассан засалт байна. Ингээ. За мэ. Дараагийн хүн ирээрээ. За. За, сайн байна уу? Намайг дэмжиж хүрэлцэн ирсэнд баярлалаа. Анх удаа ярьж байгаа юм уу? Таны нэрийг хин гэдэг вэ ирэх мэ? Брэд Питт энэ тийм ээ. Брэд Питт. Гоё нэртэй юм аа ирэх мэ? Миний нэрийг гоё гинэ. За одоо гараарай. Цаг баг уу? Ийм хурдан уу? Юу ч хийгээгүй байхад. Ноён Брэд Питт. Дараа дахин уулзъя. За. Надтай дахиад уулзна гээ. Гэтэ энэ хүн суугийн захирал ноён талхтай ямар адилхан юм бэ? Үргэл төрлөө. За. Яг ийм их мэрдэг үлээ.
Хүлээ! Ягад хүний юмд гар хүрээд байгаа юм? Би үнэндээ зүгээр л авсан юм аа. Тэ бүгдийн зөөчих болохоор би тэр орон. Ноён талх ийм их юу авсан юм болов? Харин тийм ээ. Макароны дэмжигчийн гэрэл ямар хөөрх юм бэ? Хайртай шүү макарон, сүм цагаан макарон. Макароны хөөхөлдөө богн цамц үстний даруулга хүртэл. Одоо байрлуулад үзэхүү. Эмжигчийн гэрлээ энд тавиад хүүхэлдэг нь. Ноён талхаа. Хүлээ хүлээгээрэй. Хүлээ. Юу л да? Надад танд хэлэх юм байна өрхмэ. Юу юм бэ? Би 5 дахь өдрийн орой эрт тарж болох уу? Уг нь 5 дахь өдрийн орой макароны тоглолт болох юм л да. Юу? Макароны тоглолт уу? Тийм ээ. Макароны шин дуу гарсан болохоор тоглолт болно. Тасалбар. Юу? Тоглолтын тасалбар хаанаас олох юм бэ? Аа, тэр тухайд бол интернетээр захиалчихад л болноо. Тасалбар зардаг хуудас руу ороод суудлаа сонгох хэрэгтэй. Өрсөлдөгч олонтой болохоор санаа зовж л байна. Гэхдээ та санаа зовох хэрэггүй. Би тасалбар авахдаа нэг ч удаа бүтэлгүй байгаагүй шүү. Болчихлоо. Би тасалбар авахдаа бүтэлгүй идчихлээ. 1 минутын дотор зарагдаад дуусгаж болдгийг юм уу бурхан минь? Би ч гэсэн макароны тоглолтыг үзмээр байна. Сүү минь, зүгээр зурхаар үзэж болно шүү дээ. Явах гэж байгаа. Яагаад ингэж баах юм өмсчихөө вэ? Өнөөдөр үсчтийн холбооны уулзалт тай. Явчгаад ирдээ. Би ч гэсэн үсчтийн холбооноос өргөдмөр л байна. Сүү. Макароны тоглолт үзнэ гэв үсттэй. А, нэрээ тийм. Макариондаг ууч үзэрээ. Тоглолт нь арай л эхлэхгүй байх шиг байна. Ноён талхны өрөөг цэвэрлэж дуусга. Хөө. Өнөөдөр тоглолт үнэхээр сайхан болмоо хаата. Хөөх, тэр талхыг хардаа. Макароны ээж бүрдлийг бүгдийг авчихаж. Энгийн талх биш бай. Жинхэнэ макароны шүтэн биш хэрэгч бай. Дүдүрүрү, дүдү. Хө? Юу вэ? Газар хөдлөлт үү? Ийм юм гэж байгаа. Энд чинь ноён талхны өрөө макароноор дүүрчихсэн байна. Сүү, шаша хүрээд иртээ. Чоко, яасан бэ? Тэр их хард. Юу вэ? Сүү, цагаан макарон хайртай шүү. Сүү, цагаан макарон хайртай шүү. Донат хамгаалагч дахин төрөв. Энджирийн цахил. Авчны хотыг би хамгаална. Кат. Болла. Түр цавсралцгаая. За. Гэд? Юу болсон бэ? Онц юм биш ээ. Өнөөдрөөс эхлээд донот хамгаалагчийн гол дүр солигдсон. Юу гинэ? Дараг маань жүжигчнээ солигдсон юм л да. Тэвэл хийгээс тэл хийхээс биш өөр яах вэ? Хинээр солих юм бэ? Цөцгийгээд царайлаг залуу жүжигчнийг мэднэ үү зүтэй. Цөцгий юу? Тэр чинь донот биш үү зүтэй? Донот байна уу үгүй юу ямар хамаа байна? Эр хүндийг тал байвал болоо заа юу. Гэхдээ найруулагч аа. Оо, цүцгийн хүрээд ирсэн үү? Би өнөөдрөөс эхлээд рейдийн дүр тоглоход болно үсттэй. Баг байгаасаа л доноо хамгаалагчийн шүтэн бич хэрэгч байсан. Ямар гоё юм бэ? За, очоод хувцас сольж өмсчихөд хүрээд дээр. За, ийм юм байха. 10 гаруй жил доноо хамгаалагчийн гол дүр нь тийм байсан. Арай дэндэж байгаа юм биш үү? Одоо яаж амьдрах юм бэ? Өтөх юм нэг ч алга. Хүргэлтийн жолооч. Пицца ирлээ.
Гүй ганц би цаг хүргэж ирэхэд яагаад юм уддаг юм бэ? Уучлаарай. Захиалга ихтэй байсан юм аа. Тэр чинь надад хамаагүй. Уудсан болохоор би цааны төлбөрийг өгч чадахгүй. Юу? Үйлчлүүлэгчээ! Үйлчлүүлэгчээ! Йоо! Би цааныхаа мөнгөийг авч чадахгүй байхдаа яадаг юм бэ? Ажлаас чинь халлаа. Йоо! Дахиад халагдчихлаа гэж юу? Өөр ажил хайж олдго юм билүү те. Ирээд түр хүлээ. Юу? Сүүлийн удаа чи энэ пиццаг хүргээд өгч. Аа, за. Энийг хүрд хамгаалагч юм. Аа. Яг зөв гоё байна. Харахгүй л донат хамгаалагч мөн дөө. Пицца ирлээ. Ноён талгаа пицца ирлээ. Баярлаа. Хаа нэгтэй ихэл гарсан царай байна да. Өөрөө донат хамгаалагч юм биш үү? Гүй би биш. Мөн л ашиг байна да. Шүү, пицца авч ирэхгүй юу хийгээд байгаа юм? Ноён талгаа энэ пицца хүргэж ирсэн хүн донат хамгаалагч рэдтэй яг адилхан биш байна уу? Нэрээ тийм бай. Гүй би донат хамгаалагч биш шүү дээ. Тийм бол талхчны хотын инх тавныг бид хамгаална. Үнэхээр донат хамгаалагч мөн байна. Хари үзгээ зураанд өгөөч тэхүү. Гэхдээ яагаад пиццаны хүргэлт хийж байгаа юм бэ? Харин тийм. Одоо 26 дугаар ангийн зураг авалтаа хийх ёстой юм шүү. Тэр байна. Юу гэнэ? Яагаад төцгийн донат хамгаалагч ам сонгогдчихвөө? Төцгий чинь донат биш шүү дээ. Юу? Цөцгийн нэр хүнд ихтэй болохоор тэгсэн юм аа. Хүмүүсээ цөцгийн цогцолтыг хийгээд юм. Ямар нялуу юм бэ? Доонод хамгаалагч бол дугуй хэлбэртэй дундаа нүхтэй байх ёстой юм биш үү? Ноён талхаа өгөөлө рэдэд тусалцгаа идэх үү? Яаж тэрв? Ингээд хараа зугаад байж болохгүй үсттэй. Хоёулаа хамтдаа доонод хамгаалагчийг дахин төрүүлцгээе. Тийм ээ. Цөцгийг доонод хамгаалагч суврыг сүйтгэхийг хараад сууж болохгүй. Рэд бид чамд тусалнаа. Нэмэргүй. Албаны дарга найруулагч бүгд цөцгийг хүсэж байгаа. Зүгээр л болсон нь. Шүү гэж байгаа юм. А? Болох гэдэг чинь байж боломгүй үг. Ийм юм дээр бууж өгөх хэрэггүй. Тийм шүү. Бидний л итгэхэд болно. Төрүүлээд тарлаа шүү. Одоо ингээд донат хамгаалагчийг дахин төрүүлэх төлөвлөгөөгө эхэлцгээе. Эхний ажилгаа бол концепцээ өөрчлөх. Концепцээ өөрчлөх үү? Бодож үзсэн л дээ. Доонод хамгаалагч удирдал бүр дээр өөр өөр концепцтэй байдаг. Тийм болохоор бид таны шинэ өнгө төрхтэй болгож өгөх болно. Тэгвэл ямар өнгө төрхтэй болох вэ? Өдий болтол доонод хамгаалагч, үлэг гүрвэл машин, сансрын хөдөг, нинджа гэд олон төрхтэй болж байсан ч нэг л төрхийг үлдээсэн. Тэр чинь юу юм? Талын бүргэд шүү дээ! Бүргэд ээ? Тийм ээ! Чамайг тэнгэрийн хаан болгоод өгье! Хөөх! Гоё юм аа! Эхлээд шагшуураар бүргэдийн далавч хийгээд сүүн крем, шоколадны кремээр бие нүүрийг хийгээд шоколадар далавчын чимчхвэл бүргэдийн бие бэлэн болно! Сүүлд нь хурц гоо шүү! Бас аимшигт нүдийг хийчихвэл бэлэн болно. Болчихлоо. Бүргэд байна. Ямар гоё юм бэ? Манай ноён талгач аргагүй мундаг. Энэ юу байх вэ? Гэхдээ ингэж гоёлоо гэд яах вэ? Би одоо доонод хамгаалагч суврал тоглох боломжгүй шүү дээ. Итгэе санаа зовоо. Яагаад гэвэл бидэнд хоёр дахь төлөвлөгөө байгаа юм чинь? Хоёр дахь төлөвлөгөө юу? Тэр чинь юу юм? Тэр бол доонод хамгаалагч Animal Force-ийн нээлтийн шин. Би махчин загас болчлаа. Сүү, их сайхан зогч байна шүү. Ноён талхаа, би яхара горил болдгийм бэ? Доонод хамгаалагч чинь тавуулаа шүү. Өөр арга. Бэлэн үү? Эхлээд. Энэ олон төрлийн талхнуудын амьдардаг талхчны хоо. Тэднийг хамгаалахын тулд таван талх цуглалаа. Доонод хамгаалагч Animal Force. Рэд. Бүргэд. Бүрдэ. Талах. Аспан. Сүү. Махчин загас. Зайдас хан цаан. Шоко. Горилла. Хурч гэсэн. Харанхуйн дарг хаанаас аратны хүчээр талчны хотыг хамгаалах болно. Аратны хүчийг харуулах донод хамгаалагч Animal Force.
Ямар байна? Янцтай байгаа биз? Энэ чинь юу вэ? Эхлэл нь ёстой инээдтэй байна шүү дээ. Хинд ийм юм таалагдхав дээ. Хөөх! Ноён талха бичлэгийн оруулмагт үзэлтийн та нэмэгдэж байна. Юу? Тэр харалтаа миний зүг байгаа биз дээ. Энэ эрч хүчээрээ доонод хамгаалагч дуулалч үжиг хийх хэрэгтэй. Одоо шууд эхлүүлээ. Гоён болох байх та. Доонод хамгаалагч дуулалч үжиг гинэ. Яста гоё. Эхэ өнөөдөр үнэхээр доонод хамгаалагч гарах юм уу? Тийм ээ. Нөгөө нялон бодро хамгаалагчийг үзэх хэрэггүй. Хөөх, шүтэн бишлэгчд дүүрэн ирсэн байна. Бүгд миний хийсэн эхлэлийн бичлэгийг үзээд ирж илдээ. Дуулалч үжиг тоглоогүй удсан сайн байж чадах болов уу? Тэглгүй дээ. Хийдэг байснаа л хийхэд болно. За. Одоо талхчны хотыг би захирна. Тэгж болохгүй. Харанхуйн хаан шудраг ёсны нэрээр чамайг өршөөхгүй дээ. Оо ядарга та доноод хамгаалагч. Эний хүчийг мэдэр. Миний дайралтаас цугтна гинэ. Талхчны хотыг галан далай болгоод өгье л дөө. Чихнээсээ гал гарчглаа. Ээч. Энэ чинь одоо юу болоод байна? Ямар гарцаа? Эцэг дээр гал гарчглаа. Тоглолтоо яах болж байна? Чи чинь гарахгүй юу яг гэдэггүй. Төрөглөөрэй. Тоглолтын танхим гал гарчих гэж. Гэхдээ бүгдээрээ аюулгүй гараад ирсэн нь аз уулч шүү. Манай хүү одоо олдор тоглолтын танхим дотор байгаа. Үг минь наврач. Нэрээ. Одоо яадаг вэ? Бүмэн. Битгий санаа зовоо. Би хүүг чинь аврах болно. Рэг, энэ улаан гал руу орох гэж үү? Үгүй, зэндүү аюултай штэ. Үгүй. Би хүүхдүүдийн дэмжлэгтэйгээр доонот хамгаалагч болж чадсан. Тийм болохоор хүүхдүүдийн ачийг хариулах ёстой. Рэг! Жада, хаан байна. Аврач дээ. Хүлээж бай. Ах нь одоохон аварна. Зүгээр үү? Эндээс хурдан гарцгаая. Алив. Хаалга баргал. Авчлаа гэж үү? Агаад ээ. Одоо яах вэ? Таны хамгаалагч ээжигээ санаад байна. Санаа зовлтгүй. Ах нь ээжтэй чинь заавал уулзуулнаа. Хамгаалагчийн цохилт. Хамгаалагчийн бамба. Хамгаалагчийн өшиглөл. Яагаад гарч ирэхгүй байна? Арай ямар нэг юм болохгүй байгаа даа. Оо, мен. Хэд вэ? Хэд бяцхан танаа тийг авалчлаа штэ. Оо, мен. Баярлалаа. Баярлалаа. Хүү зүгээр байгаа нь аз шүү. Хөөх, Рэд доонод хамгаалагч жаалыг аварчглаа. Жинхэнэ баатар болчихлоо. Хөөх, тэр хардаа Рэдийн толгойгоо шатаж байна. Яг л галын баатар шиг байна. Рэд үнэхээр мундаг байна. Жинхэнэ баатар юм аа. Хийх ёстой юм аа л хийсэн шттэ. Тэр ч яхав тоглолтын танхим шатчихлаа одоо яана. Одоо дуулалч үжгээ тоглож чадахгүй. Эй чин зүгээр үү? Найруулагч. Ашгүй хазар зүгээр байгаа бол та. Доонод хамгаалагчийн 26 дугаар ангид тоглож чадах нь уу? А? Доонод хамгаалагч 26 дугаар ангид цөцгий гол дүр биз дээ. Цөцгий чин доонод биш шүү дээ. Одоо интернетэд чи баатар болчиход байна. Нэрээ юу? Эмэ. Доонод жаалыг аварсан гэд боо юм болж байна. Доонод хамгаалагчийн 26 дугаар ангийн гол дүр нь чи. Баярлалаа. Эрин доонод хамгаалагч Галт Баатар Рэд дахин дөрөснө. Ямар байна? Хөөх, Рэд эргээд доонод хамгаалагч болчихлоо штэ. Галт Баатар Рэд дахин дөрөснө гээв үү? Гоё юм аа. Баярлалаа. Бүгдэд нь баярлалаа. Рэд доонод, Рэд доонод, Рэд доонод, Рэд доонод. Терминатор талх. Хайрт минь хайртай шүү. Бич гисэн. Харда хоснод явж байна. Хой тат байна. Самар шидэж тоглох уу? Өө тэгээлдээ гой санаа байна. Энэгээр тохиолдож салаарай. Хонгор минь чи зүгээр үү? Хой. Өө.
Харсан уу? Овоо юм аа. Хайрт минь овоо талхнууд байна. Айлу зүгээр яах вэ? Хийхийн нэг хэрэг шийдэж өгдөг байсан. Одоо хинийг зовоох уу? Юу вэ? Харта. Сахилгаан цахиад байна. Тэр талх юу вэ? Сүнс юм байх та. Эри чи өгцөөж гисэн байт. Одоо хүртэл өтгөн шингэнэ ялгадгүй юм байна. Бид нар л ойртож байна. Чи өгцөөд юм байна. Яаж байгаа чи нэв? Гой эмэрш намаг битгий гимтэйгэд хүссэн бүхнийг чи өгнө. Наад хувцсаа надад өг. Хувцсуу тэглгүй яах вэ? Өмд бас хэрэггүй юу? За баяртай. Жимстэй цай бэлэн боллоо? Баярлалаа. Өглөө жимстэй цай уух хэрэгтэй. Энэ чинь юу болоод байна? Энэ талх юу вэ? Чи чинь одоо хэм? Ээ бол терминатор талх. Терминатор талх аа? Ямар энэ их. Миний буруу дахиад шалахгүй. Цаашдаа нэг удаагийн аяга хэрэглэхэ болоод усны сав ашигла. Усны сав ч төвөгтэй дөө. Хөөе, талх талхыг зодох нэ. Юу болоод харцгаа. Тэнд яг их үчиг юм а тийм ээ. Юу л яг айлх юм бэ? Арай дагаад ирэхгүй. Ямар хурдан юм бэ? Такси! Хурдан талхны үссний газар руу яваарай. Хурдан явахгүй юу хийгээд байгаа юм бэ? Эд машин хөдлөхгүй. Хэр талх одоо юу вэ? Таксинд битгийс. Хурдан хөдлөөрэй. Намайг яагаад байгаа юм бэ? Эндээс үсчин хүрэхэд 3 минут явна таксинд сууж байдаг. Орчныг бохирдуулагч аргагүй мө юм. Бусдын таксинд суух болох ямар хамаа. Автомашинаас ялгарч байгаа хаягдл хийн. Дэлхийн хүрээлэн буй орчныг бохирдуулагч. Ийм болохоор ойр зайн далгаж явах. Талхыг аваарай. Нааш хөөгөөд ирэхгүй байлгүй. 87 яасан бэ? Ямар нэг юм болов юу? Үгүй ээ. Гадаа нэг солиотой талх намайг хөөгөөд. Үгүй энэ талх яахаараа энд байгаа юм бэ? Суу шоко сайн хэлсэн нөгөө талх. Тэр таны хамаатан юм биш үү? Тийм ээ, яг адилхан царайтай юм байна. Ямар юмны чинь хамаатан? Наа талхц нь аимшигтай мангас хурдан тус. Намайг яагаад зовоогоод байгаа юм бэ? Зовоос юм биш ээ. Чамд байгалаасны хамгаалалтыг зааж байна. Гэнэт юм байгаль хамгаалах вэ? Тайлбарж өгөөд байхад ойлгоогүй хэрэггүй. Та хоёр хоёулаа тайвшир. Сайхан агааржуулагч асааж. Өрөөний агарын хэм 18 байна. Этих агааржуулагч ашиглавал нүүрс хүчлийн хий их ялгарч дэлхийн агарын хэм өснө. Дэлхийн агарын хэм 2 хэмээр л өсөхөд борооны хэмжээ нэмэгдэж хот усан давтаж байгалийн ганшигаас болж олон талх амиа алдна. Тийм болохоор болж игэл сенс ашигла. За, намайг уучлаарай. Болчихлоо. Шоко, ингэж юу болсон юм бэ? Ой, суглаанд хочсон юм уу? Шин гарсан даашин зэг нь авч чадлаа. Үнэхээр авмаар байсан. Яаж очиж ийн вэ? Шоко, хувцас хийхэд ямар их ус хэрэгтэй байдгийг мэдхүү. Ганц богн цамц хийхэд 2000 литр, ганц жинсэн өмд хийхэд 10000 литр хэрэгтэй. Тийм их гэж үү? Хувцсыг бодгонд оруулахад маш их хэмжээний ус бохирддаг. Ийм болохоор гарцаагүй хэрэгтэй хувцаал ав. Мэдсэнгүй, уучлаарай. Талма, Зүү, Шоко, та гурвуулаа хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг мэддэггүй юм байна. Бэ та гурвын амьдралын хэвшлийг өөрчилнө. Оо, уусчихсан байх та. Зүү, шинэ крем эсвэ. Яаж байгаа нь вэ? Эмний 3-ны 1 нь үлдсэн байна. Сайн сэгсрээд хэрэгэл.
байна уу? Сүү байна. Өө сайн уу бистгэ? Аа. Усыг ингэж үрж байдаг. Усны дутагдлаас болоод ямар олон талх зовж байгааг мэдгүй. Гарцаагүй хэрэгтэй хэмжээгээрээ л ашигла. За. За хоолны газар уу? Хааны хоол 1, иргэдийн хоол 2. Яаж вэ? Хөргөлтийн хоолоор өдөрт 850 мянган хог хаягдал үүсдэг. Цаашдаа өөрсдөө хоолоо хийж ид. Энэ муу тэрм натр талхнаас болоод ядарч үхэх нь ягаад ингэдэг гээд байдгийг. Ой чи. Хогоо англин ялгадгүй зуршил чинь хэвээрээ шив. Чи яаж байна? Цаас бол энгийн хог. Спрейний сав бол хуванцар. Сонинг цаасны сав руу хай. Дахиад хогоо англин ялга. Намайг яагээд байгаа юм бэ? Энэ талхаа яасан бэ? Терм натр талах бас нэг юм хийгээе юу? Энэ терм натр талах хам хогийг газар асгачихлаа. Юу? Тэгж болохгүй дээ. Тэгж болохгүй баха. Хогоо англин ялгаагүй болохоор асгасан юм. Хогоо сайн ялгаж байж хуванцар болон цаасыг дахин ашиглаж болно. Ганц би хогоо ялгахгүй байхад болохгүй юу байна? Эний наад хуга хичээсэн бодлоо суулаад энэ дил хий суйрч байна. Та арай ирээдүгээс ирсэн юм биш үү дээ? Тийм ээ. Миний амьдрэх ирээдүйн талхчны хот орчны бохирдлоос болоод суйрлын ирмэгт байгаа. Энэ юу вэ? Харда хойлогром байна. Ус нь бохирдж уух усгүй болсон. Агаар бохирдж амны хаалт хорт хийн баггүй бол амьдрах аргагүй. Ирээдүй ийм болох юм уу? Ноён талха ямар аимшигтай юм бэ? Бохирдсан талхчны хотод бүгд ани алдаж байхад нэг талх яг өөртөө адилхан төрхтэй робот талх хийн. Эр талх бол ноён талх чи. Би байна. Ноён талха та үйлж байна. Ирээдүйн сүү бохирдсан ус уугаад гашилсан сүү болж. Шоко бохирдсан агаараас болоод хөгцөрсөн. Яна миний би хөг зөрчихсэн байна. Сүү талхчи найзуудыгаа орчны бохирдлоос болоод амиа алдаж байгааг хараад өнгөрсөн үеийг өөрчилж ирээдүйн талхчны хотыг амьдрахад таатай газар болгохын тулд намайг хийсэн. Энэ чинь үний юм уу? Одоо ч гэсэн оройтойгүй байна. Ирээдүгөө өөрчилж найзыгаа аврамаар байгаа бол хүрээлэн буй орчноо хамгаалах хөдөлгөөнийг эхлэх хэрэгтэй. Ийм шалтгаантай байж ээ. Бид орчны бохирдлын аюулын талаар ерөөсөө мэддэггүй байж үү дээ. Ядаж одоо мэдсэн наац юм да. Ойлгосон бол одоо шууд хогоо англин ялгахаас эхэл. Ойлголоо. За. Зогс. Хай. Хүрээлэн буюу орчны хамгаалахыг хичээхэр өдөр бүр урам тавина. Агаар өчгдрөөс ч илүү цэнгэг болчихсан юм шиг. Ингээд бахаар ирээдүйн талхчны хотч гэсэн цэнхэн болох байлгүй дээ. Үлэгээрээ. Хогоо хаа хамаагүй хайж болохгүй. Хогийг хогийн савнд нь хаях хэрэгтэй шүү. Хогоо ангилах ёстойгоо битгий мартаарай. Аа, за уучлаарай. Өнөөдөр ч гэсэн бид талхчны хотыг хамгааллаа. Үнэхээр урамтай юм аа. Бүгд хичээж байна шүү. Бүгд таны зааж өгснээ л ач шүү дээ. Бид баярлаж байгаа шүү. Тийм үү. Гэхдээ одоо миний цаг дууслаа. Юун цаг? Тарах цаг гэсэн үү? Би 7 хоног л ажиллана. Тэр чинь юу сүүг вэ? Ашгүй 7 хоногийн дотор та нар бүгд хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг ойлгож, хүрээлэн буй орчноо хамгаалж эхэлсэн болохоор миний үүрэг ингээд дууслаа. Болохгүй. Дасчаад байхад бидэнтэй хамт хүрээлэн буй орчноо хамгаалал да. Би удахгүй ажиллахаа болно. Миний заасан зүйлийг бусад талхнуудаа заагаарай. Болохгүй. Би тийм. I'll be back. Болхгүй. 30 жилийн дараа. Суу, Шоко, жаахан хүлээч. Терм натр талх удахгүй ирээдүйг өөрч. Хөөх! Дээш хартаа тоосон цар алуу болж байна. Агаар цэвэрхэн болчихож. Царганаас бохир ус биш, цэвэр ус гарч байна. Амсад үзэх юм. Тийм бэ? Хаяма.
цэнгэг агаар сайхан байна шүү. Амны хаалтаа авалгүй ямар их удава. Тэрм натар талах чадчихсан байна. Ноён талха. Сүүг шоко хоёулаа эрүүл болчихож. Юу болоод байна? Бид хоёр идэгчлээ. Тэвэл. Хэрм натар талах чадчихжээ. Сайн байлаа. Чиний ачаар талахчны хот маань эргээд цэвэрхэн боллоо. Тийм ээ.